За Исфрэг одоо бодвол юу авах байлгүй дээ? Эмпауэр авах байлгүй дээ? Эмпауэр аваад хилүүчтэй өгөөд хилүүчийн фармыг бүүстэлч өгөндөө. За энд нэг дүрмгүй фармтай хүн яваад байгаа штэ. Madness дээр араас нь Dragon Lens авчихсан. Айгүй айгүй тарган. Тархлаад бүр ядарч байгаа бүр. Ой юу. За глобалт айс пластанд орцгоо. За энэ Monkey King бол энд бүр баларсан. За пус ново дараад ороод ирсэн. Song of Siren нэг дуурчихсан. Холдож байгаа Siren-а болиулахгүй бол шууд Arpit нэ гэдэг ааш тий. За Arpit-сан 2-1 Arpit-д орсон. Гисэн хэдийч бол эргэж хараад. Маш гоё киллүүд хийгээд байгаа 77. Silence авсан. Last Ward орж ирсэн. Born to Trap, Man Fight хийж болно. Ся дабл кил орж ирсэн. Тази дээр assassinate орж ирсэн. CP араас нь хөөж байгаа. Могоогоор цохиулаад байгаа. Эргэж хараа firestorm-ыг ашигласан. За яг network бүр яг бүтэн эргэж болох юмн дээр 77 босс гарч ирж нетворкийн харьцааг буцааж өсгөж өгдгийг энэ хүн босс вэ нөө энэ чинь тоо боссуудын босс вэ. За ухкунг задлсан. Дараас нь pit of malice. Агуу айтмтай Monkey байна. Immortal Саватай. Immortal Arcana-гаас үнэтэй Immortal Тэж өвчтэй. Тэгээ Arcana-тай. Цаагуу цаагуу. Амар Monkey King. Яди дитэ. Ледионте хабу фотоби. За тэсого дууцсан. Робовта дээрэс нь пайкта. За, illusion bait. So. Ледионте хабу фотоби. Ледионте хабу фотоби. Мунагатта. Энэ мини стрим ер нь байна уу? Байгаа юм шиг байна. Яадаг тоглолт юм бэ? Стримний гарч иг уншвал тодорхой олон доо. За Pike Pit of Malice-аас гарсан араас нь Ice Blast орж ирсэн. Дүүмдэр болоод Ice Blast ончсон байгаа. Noxious Plague-ийг хэрэгэлсэн. Fiend Skater болоод гарч иг хорлолгыг хийж байгаа. За, энд
Song of Siren дуурсан. Sniper Madness-ээ дараад эргэж ирээд шууд зодтолцсон. Piker low ground руу буусан, эргэж ирээд Box kill-ийг амжилттай авсан. Ace frag RP хийсэн. Warn to trapping kill амжилттай. Уу, ямар өндөр damageтэй байна аа. За гихтээ. Гихтээ унсан ш. Австрал дахь монголчуудын Луна Кап Дота 2-ын тэмцээний сүүлийн өдрийн финалийн тоглолтууд явж байна. Өнөөдөр 8 баг Апрас 4, Лаурас 4 баг хорондоо өрсөлдөд даврага тодруулнаа. Тэг би орой өртөл одоо чадхаараа бүх тоглолтын кастлахыг хичээн дээ. Яг го камбэкийн орон зай бол байна. Камбэкийн орон зай бол байгаа шүү. Өлсөн төндөрөг нөл бачигэт. Я эмхэлсэн. Сяоксик. Маш амархан унагасан. Power out эхэлчихсэн. Magnus дээр Ace Frag Force Staff гаргах юм байна. За нагсныг одоо илүү шин дүүмдгч чинь үгүй юу? Арай үгүй л хэрэгт. За мэдээхэн таврын мөлчөөд байгаа. 77. Таяа чунгу фотоби кондо пакуйта. За ласт вордыг өгчсөн. Дүүм BKB паплад. Өөр дөрөө зай гаргасан. Радионте 3부 포탑이 공격받고 있다. 이게 필요했지.